бүгдэнд нь өнөөдрийн мэд өнөөдрийн тарат сэдвээр ойр тгийг уншлах болох X буцаж ирэх үү гэсэн сэдвээр уншлах хийгээр бэлтгэсэн байгаа. За та бүхэн маань энэ 3 группээс харж байгаад өөртөө аль таалагдсан хүзрээс сонгоод уншлахтаа ороорой. За бас хүзэр сонгоход хэцүү байдаг хүмүүс маань юм чулуу бас ингэж дэрнэж. За энэ 1-р групп зэрэг 2-р групп маань чулуу сонгох бол 3-р групп маань энэ. За та бүхнийг группээ сонгосон байх гэж найдаж байна. За уншлахтаа гарч. Өнөөдрийн тарат уншлагаа ийм хүзэр хийхээр ирсэн байгаа энэ тарат хүзэр маань. За 1-р группийнхийнхаа энерги шалгалтыг харахад ямар байна вэ гэх юм бол 1-р группийнх маань за энэ харилцаа эхлээд ерөөсөө нэг удаагүй байсан харилцаанд байгаа хүмүүс байна гэж харагдаад байна л да. Дөнгөж харилцаа эхлээд за магадгүй ингээд крашинг төвшөнд явж ирсэн эсвэл нэг харилцаа эхэлж байсан үедээ ихэн үедээ ингээд нэг харилцаанаас гараад явцсан зугтцсан гэсэн мессеж орж ирж байна. Тэгээ энэ группт байгаа ихэнх хүмүүс маань яг харилцаа юунаас болоод ийм байдалд хүрсэн. Эсвэл та бүхэнтэй яагаад ингэ холбоо тогтоохгүй байгаа, яагаад гинт таг болсон тэр асуудлаар илүү их мэдхийг хүсэж байгаа хүмүүс байх шиг байна. Яг уг нь бол энэ харилцаа бас их бие биедээ хайртай, бие биедээ татагддаг тийм харилцаа байгаад байна л да. За таны зүгээс гэх юм бол 1-р группийнх маань өөрсдөө хүндээ маш их тасцсан, эсвэл татагддаг, за магадгүй маш хайртай хүмүүс байгаа гэж харагдаж байна. За 1-р группийнхний маань хувьд ямар ордуудын хэлэх юм бол энэ дээр ихэнх нь гал орддог хүмүүс байгаа. Арслан, ном, за хоньны орд байгаа. Дээрээс нь хилэнц мэлхий загсны орд байгаа харагдчихэв. За баг зэрэг хувийн орд байж болно. Орд нь бол за анхаарахад бүгд таадмаа сонж байгаа байх. За тэгээд хэдүүлээ 1-р группийнхээ цааш уншлалт орцгоо энерги шалгалтанд харсан бол 1-р групп. За тэгэхээр энэ талд маанд юу шууд хоёрын 2 группийн танай хамтрагчд болон та хэдийн маань өөрсдийн энергийг гаргаж бүрж байгаад урьдчилгаа хийцгээч. Тэгвэл бас илүү сонирхолтой байх юм болов гэсэн үгнээс би хоёулангийн зэрэгцүүлж байгаад хийх гэж бодлоо. Тэгэхээр энэ талд маань танай хамтрагчдын групп байгаа. Харин нөгөө талд хайд одоо яг өөрсдийн энергийг гаргаж ирэх болно. За ингэж үзэхэд за 1-р группийнхний маань энэ X-үүдийн хувьд та хэдий юу гэж боддог бэ гэх юм бол магадгүй та хэдтэй 1-р группийн шиг хүмүүстэй уулзрахыг хүсдэг байсан өнгөрсөн хугацаанд та хэдтэй яаж танилцсан бэ гэхээр энэ харилцаа магадгүй онлайн орчинд л их өрн сайн харилцаа байгаа байна л да. Тэгэхээр найз нөхөд гадуур дотор танилцсан гэхээсээ илүүтэйгээр онлайн орчноор танилцах аппликейшн ч юм уу эсвэл Facebook, Instagram ямар зүйлээ тийм тэр зүйлээр илүү холбогдсон хүмүүс байгаад байна. Ерөнхийдөө ихэнх хүмүүс маань яг л харилцаж байгаад харилцаанаас гарсан гэдэг юм уу тэр байдалтай байна гэж харагдаж байна. За тэгэхээр 1-р группийн хамтрагчдын хувьд гэхээр та хэдтэй ер нь холбоо харилцаа тогтоогоод өнгөрсөн хугацаанд ингээд нэлээ та хэдэд маш их татагдсан гинэ.
нэгдүгээр группийн төлөв маань энэ хамтрагчдын зүгээс маш их татагдсан. Та тэр өөрийн идэхгүй ингээд татагдаад байсан ялцчгүй арслангийн ордны хүмүүс байж байхаар харагдаж байна. Та хэд маань өөртөө тэгэл ялт татагдаж байсныгаа гинтэл энэ хүмүүс маань та хэд нэг холбоо харилцаагүй болоод өөрийгөө олгоон болцсон юм шиг эсвэл энэ харилцаанаас гарсан гэж харагдаад байгаа байхгүй. Гэхдээ энэ харилцаа нь яг юунаас болсон бэ гэдэг юм бол энэ болгон та хэдээс мөн болоогүй. Энэ хүн өөрөө жоох нэлээ асуудалтай хүн байсан гэж харагдаж байна. Ямар нэгэн сөрөг зүйлс энэ хүний амьдралд байдаг. Компьютерийн тоглоом ч юм уу эсвэл хэд их ингээд хийх өөрийнх нь хийх ажилд хүрэл байгаа өөрт нь хий хариуцлага байгаа тэр зүйлээс болоод энэ харилцаанаас түр завсарлага авчаад байгаа харагдаж байна. Өөрийнхөө хувийн амьдрал ажил төрөл юу гэдгийг тэр шалтгаанаас болоод нэгдүгээр группийн хинтэй маань холбоо харилцаатай байж чадахгүй доктортой харилцааг одоохондоо амлаж чадахгүй байгаад гэж харагдаад байна. Нэгдүгээр группийн маань X-үүдийн хувьд гэхээр за энэ дээр яг та хэдийг маань яг юу гэж бодож байна вэ гэсэн нарийн тодорхой зүйл бол гарч ирэхгүй байна. Тэгэхээр харилцаа дүнгиж энэ нэгдүгээр группийн маань хувьд гэхээр шинээр хэлж байгаа харилцаа болохоор яг л нэг холбоо харилцаа дүнгиж тогтоож байгаад зохицсон харилцаа байгаа учраас та хэд хайртай ч юм уу эсвэл амьдран за яг би чин сэтгэлээсээ хайртай энэ хүний ийм зүйл энэ чанарууд надад үнэхээр гой байдаг гэсэн тодорхой зүйлс мэдээлэл орж ирэхгүй байна. Гэхдээ ерөнхийдөө гэх юм бол та хизээ нэгэн цагт хувь тавилангаар үнэхээр байдаг бол нэгдүгээр группийнхэнтэй маань буцаад нийлнэ, буцаад учирнаа бид хоёр ингээд амьдран эсвэл суун бид хоёрын хувь заяа хамтдаа байх болно гэсэн энэ хүн нэг тийм бодлыг тэгээд байгаа харагдаж байна. Одоохондоо яг энэ өөрийнхөө асуудлуудаас гарч чадахгүй байгаа өөрийнхөө асуудлуудаасаа гарчих юм бол буцаад нэгдүгээр группийнхэнтэйгээ ер нь хамтдаа аз жаргалтай байх болно. Энэ холбоо харилцааг ер нь ингэж дуусгахгүй гэсэн бодол мэдрэмжтэй байгаад байна л да. Энэ харилцаа бол ер нь нэгдүгээр группийнхний хамтрагчдын хувьд бол нэг дууссан гэж бодохгүй байгаа гэж л харагдаад байна. Яг дууссан гэж бодохгүй түр харилцаанаас нэг завсарлага авсан өөрийнхөө хувийн ажил төрөл дээр анхаарч байгаа ч юм уу эсвэл хувийн маш их асуудлууд проблемтай байгаа гэж нэгдүгээр группийн хамтрагчдаас нь харагдлаа. За одоо яг нэгдүгээр группийн маань өөртөө ямар бодол мэдрэмжтэй байна вэ гэдэг юм бол нэгдүгээр группийн маань ч гэсэн өөртөө ялгаагүй энэ дээр өөртөө санхүүгийн асуудалтай байгаа хүмүүс байна. За нэг бол ингээд санхүү дээр маш их төвлөрч байгаа. Харин та хэд маань хамтрагчдаас арай өөр зүйл нь юу вэ гэхээр та хэд дээр маань илүү урт удаан хугацааны харилцаа хайж байгаа хүмүүс харагдаж байна. Тэгэхээр насны хувьд ч юм уу те гэрлэх нас нь болцсон 25-аас дээш насныхан байж болно. Нэг бол яг ингээд та хэд маань хүнтэй болцоо салахыг хүсдэггүй, хүнтэй түр зүрийн харилцаанд юусоо байж чаддгүй, тийм харилцааг юу н харж чаддгүй. Тийм болохоор одоо ер нь би хүнтэй ингээд уулзраад цай хүнтэйгээ уулзраад аз жаргалтай гэр бүлтэй болмоор энэ урт удаан хугацааны харилцаанд ормоор байна гэсэн нөгөө урт удаан хугацааны харилцаа хайж байгаа тэр зүйл рүү их тэмүүлж байгаа хүмүүс гэж харагдаад байх юм. За та хэд маань яг энэ хүн дээрээ юу гэж бодож байна вэ гэх юм бол уг нь бол бүтчүүл ингээ урт удаан хугацаанд энэ үедээ баймаар байгаа ч гэсэндээ одоо бол эргэлзэж эхэлж байна. Ер нь бол бид тэр хамт байх хүмүүн үү биш үү энэ хүмүүс буцаж ирэхгүй юу ч юм уу те тэр зүйл дээр эргэлзэж эхэлж байна. Өнгөрсөн хугацаанд яг хоо энэ хүн дээр нэлээ потенциал хараад урт удаан хугацаанд ингээд бид төр явна. Би заяаны хань ууллаа ч юм уу эсвэл урт хугацааны хүний ер нь олчлаа гэж бодож исэн бол одоо харилцааны энэ нөхцөл байдлаас болоод ч юм уу та хэд маань яалтчгүй харилцаан дээр эргэлзсэн нэг яахаа мэдэхгүй гатцсан байдалтай байгаад байна. Яагаад энэ хоёр тал дээр та хоёроос маань энэ энерги гарч иж байна вэ гэдэг юм бол угаасаа харилцаа нэг тийм тодорхойгүй байдлаар дууссан байгаа байхгүй юу? X үзүүлж байгаа ч гэсэн яг бараг л эхлээгүй шахуу ч юм уу тий харилцаа нэг аль биесээр эхлээл амьдарч байсан биш. Яасан яахан тодорхойгүй харилцаа байгаа учраас та хэд маань энэ харилцаанаас гарч чадахгүй нөгөө хүмүүс нь харилцаанаас гараагүй. Гэхдээ бол холбоо харилцаагүй байгаа гэж харагдаж байна. За таны талд гэхээр энэ хүнийг ер нь ингээд нэг дурсамж тийм та хоёрын хоорондын
холбоо харилцаа чинь танд маш хүчтэй нөлөөлсөн үү гэж гэсэн бодол мэдрэмжтэй байгаа. Тэгээд энэ хүндээ жоохон тасцсан ч юм уу нэг тийм мэдрэмж байдагтай хүн өдөр болгон мессеж бичиж яваад гинт алга болчоор нөгөө хүнээ санаж өгүүлэх тэр байдал харагддаг. Тэгэхээр тэр байдлаар бас надад илүү түлхүү мессеж ирж байна. Танд өдөр болгон байж байгаа амьдралт чинь гинтэл ингээд гараа авсан болохоор таад маань нэг тийм өгүүлсэн ч юм уу санагдсан тийм мэдрэмжтэй байгаа харилцаа гэж харагдаж байна. Зарим одоо хэдүүлээ гэсэн чигээр хүүгсэн сэдвэрээ за ингэж асуухад болохоор буцаж ирнэ. X нь бол буцаж ирнэ гэж харагдаж байна. Тэгэхээр ялцчгүй таад дээр маань бас буцаж ирнэ гэж харагдаж байна. Тэгээд таад маань ер нь энэ хүн дээр ч гэсэн нэлээд тогтвортой харилцаанд орохыг уг нь бол хүсдэг бодол мэдрэмжийн хувьд бол энэ хүн таад дээр маань урт удаан хугацааны харилцаанд байхыг бас хүсэж байгаа хгүй урт удаан хугацааны харилцаанд байж болно. Бид хоёр ер нь нэлээд ирээдүйтэй харилцаа гэсэн байдлаар хардаг. Танаас бас нэлээд потенциал хардаг гэж харагдаад байна. Гэхдээ бас л энэ дээр жоохон хугацаа хэрэгтэй. Ялцчгүй хүн амьдрал нь нэг ойрын хугацаанд ингээд энэ асуудлууд нь шийдэгдэх юм лээ боломжгүй байгаа. Тэгээд энэ бол таныг ер нь амьдралаасаа жоохон зайтай байлгая да. Би хайр сэтгэлийн тал дээр жоохон төвлөрмөөргүй байна. Эсвэл нэгдүгээр группийн хин дээр ингээд ачаад гараа болох ч юм уу энэ хүнийг ингээд амьдрал руу оруулаад ирчих юм бол би өөрөө энэ асуудлуудаас анхаарахад хэцүү энэ нөхцөл байдлыг ингээд төвлөрөхөд хэцүү байна гэсэн байдалтай жоохон танаас холбоо харилцаагүй байх гэж байгаа л зүйлс харагдаад байна. Ерөнхийдөө бол холбоо харилцаа тогтоогоод би орж ирнэ, цаг нь болохоор орж ирнэ гэсэн байдалтай хүлээж байна гэд харагдаж байна шүү. Нэгдүгээр группийн маань тэгээд X нь буцаж ирэх үед хүн тань дээр буцаж ирж ирэх болов ямар нэгэн үйлдэл тань руу хийх болов гэж хүлээж найдаж байгаа хүмүүс байгаа бол нэгдүгээр группийн маань X нь буцаж ирнэ хүнтэй өөрөө холбогдохоор харагдаж байна. Тэгтээ бол нэлээд хугацаа орно гэж л харагдаад байна л да. За нэгдүгээр группийн маань нэмэлтээр би цааш нь юу үзэх вэ гэх юм бол энэ харилцаа урт удаан хугацааны харилцаа байж чадахгүй энэ хүний дараагийн алхам юу вэ? Та хоёрын энэ харилцаа юу цаашдаа хэр удаан үргэлжлэх бэ? Гэсэн өөрчлөлт хийх болно. Мөн яг энэ хүний тодорхой таньдаа ирэх хугацааг хизээвэ гэдгийг хугацааг нь хэлж өгөх болно. За тэгээ ирээдүйдээ та хоёрын харилцаан дээр болох энэ хүний бодол мэдрэмж нь яаж өөрчлөгдөж болох вэ? Тэр талаар үзье. Яагаад гэхээр одоохондоо та хоёрын маань хооронд бодол мэдрэмжийн төвшөнд тодорхой мэдээлэл гарч ирээгүй учраас нэгдүгээр группийн маань цааш нь үргэлжлүүлээд эдгээр зүйлсийг харахад боллоо. За энэ хүртэл үзсэн та бүхэндээ бүгдэнд баярлалаа. За 2 дугаар группийнхнийхээ энерги шалгалт. За 2 дугаар группийнхний энерги шалгалтыг хийцгээе. За ингэж харахад ямар байна вэ гэх юм бол 2 дугаар группийн маань таад маань өнгөрсөн хугацаанд энэ хүмүүсийн таньдаг байсан гэж харагдаад байна л да. Тэгэхээр хамтдаа урт удаан хугацааг өнгөрөөсөн ч юм уу. Нэг бол яг ингээд багаа хамт сурч ирсэн, нэг их сургуульд сурч байсан, нэг хоруулалт байсан ч юм уу, нэлээд дурсамжтай та хоёрын маань хооронд гэхээр нэлээд дурсамж байдаг гэж харагдаж байна. Энэ маань тэгэхээр та хэд маань урт удаан хугацааг энэ хүнтэйгээ хамт туулаад явж байгаа. Та хоёрын хоорондын дурсамж нэлээд их байдаг. Та хоёр хамтдаа хийж байсан зүйлс. За хамтдаа бүтээсэн зүйлс ихтэй байж болно. Нэг бол өнгөрсөн хугацаанд яг уу та хоёр маань нэлээд дурсамжтай хүмүүс гэж хараад байгаа хгүй юу? Энэ наснэгч биш байж болно, өнгөрсөн насандаа холбоотой хүмүүс байсан байж болно. Гэхдээ одоо та хэд маань энэ харилцаанаас гарчаад нэлээд сэтгэлээр унж байгаа. За харилцаан дээр нэлээд харуулсалтай, гомдолтой зүйлс маш их байна гэж харагдаж байна. Гэхдээ энэ нь та хэдээс илүү түлхүү мэдрэгдэж байгаа энерги надад орж ирлээ.
Тэгээд хэдийгээр таад маань ингээд ажил санхүү за өөрийнхөө альва анхаарах ёстой зүйлс юу байдгийг те би хэдийгээр ингээд байж болохгүй би нэг зүйлийг хийх ёстой гэдээ ирч хүчтэй байгаа юм шиг гаднаа бол ингээд маш ирч хүчтэй аль өөрийнхөө хийх ёстой зүйлээ хийгээд ажил төрөл дээр амжилт гаргаад явж байгаа хүмүүс таад маань нэлээ дийлэх хувийн тийм хүмүүс байна л да хүмүүс таныг гаднаас нь харахаар маш юунд ч нэг шаналаагүй юм шиг готраагүй юм шиг зүг зүгээр байдалтай байгаа ч гэсэн дотооддоо бол нэлээд харамсалтай гомдолтой. За зарим нь бүр ингээд амьдралаас жоох уйдсан юм шиг ганцаардж байгаа тийм мэдрэмжтэй хүмүүс маш их харагдаж байна. Хоёрдугаар группийн маань хувьд. За энэ дээр түлхүү усны энерги их орж ирсэн байна. Тэгэхээр загас мэлхий хилэнц загас мэлхий ордтой за баг зэргийн арслангийн ордтой байж болно, номын ордтой байж болно. За дээрс нь материал орд бас баг зэрэг харагдаж байна. За хэвэл одоо хоёрдугаар группийн маань X-ийн таад юу гэж бодож байна вэ гэж байна. За хоёрдугаар группийн маань X-ийн хувьд гэхээр энэ хүн өнгөрсөн хугацаанд та бүхэн нэлээд урт удаах хугацааны зүйлийг хардаг байсан. Та хэд маань ер нь бол аль биесээр гэр бүл болцсон ч юм уу дундаасаа өөр хүүхэдтэй яалтчгүй урт удаах хугацааг хамтдаа өнгөрүүлсэн хүмүүс байна. Дурсамж ихтэй гэж харагдаж байна. Тэр болгоно бас маш их сандгаа өгүүлж байна гэж харагдаж байна. Таныг за эсвэл хамт байсан цаг хугацаагаа маш их дурсаад байгаа харагдлаа. Тэгээд хүмүүс таныг яг ингээд нэг юм санаа зовхгүй байгаа эсвэл аз жаргалтай бүх зүйл нь хангалуун амжилттай тийм гэж харахаас илүү энэ хүн тэгж харагдж байгаа гэж харагдаж байна. Тантай магадгүй одоо ингээ холбоо тасарсан байгаа бол та яг маань холбоо харилцаач маш хөндөй болцсон яхаа мэдгүй энэ зүйл дээр ямар байна вэ гэдгээр таныг ерөөсөө нэг санаа зовж байгаа зүйл байхгүй. Та нэг л гаднаас нь ингээ харахад энэ хүнгүүгээр бүх зүйл нь илүү сайхан байгаа юм шиг тийм мэдрэмжийг илүү авч байгаа гэж харагдаж байна л да. Тэгээд тэр нь юу рүү хүлгээд байна вэ гэхээр та бүхнийг ингээ өөртөөс нь үнэхээр холбоо харилцааг болоо салж өгдөө энэ хүмүүс хоёрдугаар группийн юм маань бараг надаас салаад илүү аз жаргалтай байгаад намайг энэ жигт нь урагч байгаа. Би энэ хүний амьдралд тийм чухал хүн биш болоод үлдэх вэ гэсэн байдал бас тийм найдас байгаа гэж харагдаж байна. Тэгээд тэр ч утгаараа энэ харилцаан дээр маш хурдан тантай холбоо харилцаа тогтоохыг эсвэл буцаж ирэхийг энэ хүн хүсэж байна. Ямар нэгэн үйлдэл магадгүй одоо ингэж хийгээд эхэлсэн ч гэж болно. Холбоо харилцаагүй байгаа л мессеж бичих эсвэл ямар нэгэн холбоо харилцаа тогтоох гэж хичээж байгаа зүйлс маш их харагдаж байна. За хоёрдугаар группийн маань өөрсдийнх нь зүгээс X-ийг гэж бодож байна. Хоёрдугаар группийн маань X. За та бүхнийг ингэж үзэхэд та бүхэн дээр маань юу гэж гарч иж байна вэ гэхээр нэлээ сөрөг бодолтой байна гэж харагдаж байна. Тэгэхээр ямар сөрөг бодол агуулад байна вэ гэхээр та хэд маань X дээрээ баг ингэ надаас салаад илүү аз жаргалтай байгаа, өөр хүүхдүүдтэй уулзч байгаа, өөр хүүхнүүдтэй уулзч байгаа баах, намайг баг мартсан байх, намайг оргисон байх, надаас өөр хүнийг сонгоод явчихсан гэсэн байдлыг та хэд маань илүү мэдрээд байгаа байхгүй юу? За магадгүй ямар нэгэн байдлаар та хэд энэ хүмүүсээс хоёрдугаар группийнхнээс тийм мэдрэмж авсан ч юм уу бодит байдал дээр яг харсан байж болно. Баарамд явж ирсэн эсвэл ямар нэгэн газар хүмүүстэй ингэж нийлцэн зугаад цэнгэл хөөгдний явж байсан гэж хар бодит байдал дээр тийм байж болно. Гэхдээ надад бол хүзрийг хэлж байгаа нь илүү сөрөг бодол дээр анхаарсан. Та хэд маань энэ зүйлээс болж ер нь нэг үйлдэл хийж чадахгүй, энэ хүнийг уучлах чадахгүй, энэ хүнийг амьдрал руу оруулж ирэх чадахгүй байгаа байдалтай харагдаж байна. Энэ хүн дээр л нэг итгэхгүй сөрөг байдал харагдаад байна. За надаас өөр хүмүүстэй ер нь холбоо харилцаа тогтоосон, бид хоёрын амьдралд өөр хүмүүс ороод ирсэн.
Эсвэл ер нь таны нэг дургуй зүйлийг ингээд хийгээд байгаа харагдаж байна. Тэгээд энийг нь болохоор та мэдрээд байгаа ч юм уу. Эсвэл та хэд маань ийм зүйлийг сонссон. За өнгөрсөн хугацаанд яг ийм зүйлс болж маргалцсан зүйлс байж болно. Тэгээд тэр утгаараа одоо яг л тэгэж явж байгаа. За одоо ийм байдалтай байгаа бидтэй гэсэн бодлоод маш их эргэлдээд байна. Гэтэ уг нь бол та бол энэ хүндээ хайртай юу гэдэг юм бол хайртай маш их татагдаж байгаа. Тэгээ энэ хүний ер нь бол ингээд гэрээс явцсан бол тий эсвэл та хэд маань энэ хүнийг ингээд явуулсан бол буцаад ирээсэй гэж хүсэж байгаа байхгүй юу? Та хэд маань чин сэтгэл гэх юм бол энэ хүнийг явах биш, энэ хүнийг ингээд гэр чигтээ орхих биш, зүгээр та энэ хүнийг буцаад ирээсэй гэж бодож байгаа. Буцаад нэг л өдөр ингээд хаалгаар ороод ирэндээ гэсэн байдлаар хүлээгээд байгаа. Тийм энергитэй байгаад байна. Тэгээ надад бол энэ харилцааг дууссан гэж бас их гарч ирэхгүй л байгаад байна. Та хоёр маань нэлээ маргалцсан. Тэгээд энэ хүнд та хоёрыг маань орхиод одоохондоо явцын харилцаанаас түр гарсан байгаа мэдрэмжтэй л байгаад байна л да. Гэхдээ нөгөө хамтрагч байгаа зүгээс ч энэ харилцааг дуусгаагүй, таны зүгээс ч дуусгаагүй. Энэ бол бүр ингээд албасаар салаагүй бие биенээ амьдрал дээр яг ингээд орхицсан нэгнийгээ уулзахгүй байж болох ч гэсэн бодол мэдрэмжийн хувьд, энергийн хувьд гэх юм бол та хоёр маань хин энэ харилцаанаас явж чадаагүй харилцаа гэж харагдаж байна. Та хэд маань яг чин сэтгэлийн гүнд гэх юм бол энэ хэднийг хизээ нэгэн цагт ороод ирээсэй гэж хүлээгээд байгаа. Мессежлэг тодорхой гарч ирж байна. За хэдүүл одоо харна. Одоо бидний маныг бодож ирэх үү гэсэн сэдвээр хэлцгээе. За яг X нь буцаж ирэх үү гэдэг юм бол өнгөрсөн хугацаанд өгөн та хоёр маань маш сайхан халуун дулаан урамсгалтай байж яг л надад энэ 2 дугаар группийг уншихад та хоёр маань нэлээд тогтвортой байсан, хамтдаа аз жаргалтай байсан нэлээд их зүйлийг бүтээж гисэн хүмүүс байгаа байхгүй юу? Яг бодит жишээ гэх юм бол бүргээр бүл болцсон, дундаас өвөр хөвгттэй тэгээд нэг юм яалтчгүй л сайхан гэр бүл байсан хүмүүс эсвэл яг гэр бүлийн хэмжээнд байсан байж болно. Одоо тэгтээ та хоёр маань ялт бодит байдал дээр гэх юм бол хэнийг блоклцсан байгаа холбоо харилцаагүйч болцсон байгаа мэдрэмж орж ирж байна. Тэг яг энэ хүн энэ дээр бол бас тийм их гоё сайхан мэдрэмжтэй биш байгаад байна. Энэ нөхцөл байдал дээр бол тийм таны бодож байгаа шиг зүйл бол байхгүй л гэж надад харагдаж байна. Тэгэхээр энэ хүмүүс маань юу гэж бодож байна вэ гэхээр тань руу үйлдэл хиймээр байгаа боловч үйлдэл хийж чадахгүй байгаа гэсэн байдал илүү харагдаад таныг уурлна, таныг өөрөөсөө ингээд хүлээж авахгүй битэрийн дунд маш зөрчилтөө үүснэ хэрүүл маргаан болон ч юм уу. Тэр байдлаас айгаад жоохон ганцаараа байхыг сонгоод байгаа. Гэхдээ ганцаараа байгаа үед юм бол аз жаргалтай таны бодож байгаа шиг ингээл энэ тэнд зугаа цэнгэл хөгөл баяр ёслол болол нэг аз жаргалтай ингээд хүмүүстэй уулзаал баярлаад хөгжилтөөд байна уу гэдэг л үгүй нэлээд дотооддоо бол ганцаардмал байдалтай ер нь байгаад байна да. За тэгээд тань руу үйлдэл хийгээд ороод ирээ гэхээр танаас нэлээд айгаад байгаа таны ямар нэг муухай хэлэх ч юм уу эсвэл тий ямар ч гэсэн өөрийг ингээд зүгээр хүлээж авахгүй өөдөөс нь уурлна, хэрэлтэн, маргалтан ер нь л намайг ингээд хүлээж авахгүй гэсэн бодолтой л байгаад байна. Бодит байдал дээр ч гэсэн ер нь таны зүгээс тиймэрхүү зүйлсийг харагдчихсэн л да. Энэ хүндээ уурлаад байгаа, зөрчилдөөд байгаа зүйлс их болоод байгаа. Тийм учраас ер нь харилцаан дээр шууд үйлдэл хийгээд орж ирч чадахгүй байна. Гэхдээ бол үйлдэл орж ирэхийн хувьд бол орж ирнэ. Яаж игээ тантай эвлэрээд буцаж ирэхийг бол энэ хүн хүсээд байгаа. Гэтэ ойр хугацаанд бол яг үйлдэл хийгээд ороод ирэх гэх юм бол орж ирч чадахгүй гэж л харагдаж байна. За 2 дугаар группийнхний маань хувьд нэмэлтээр юу үзэх вэ гэх юм бол энэ хүн яг тань дээр өөрөө хизээ үйлдэл хийж орж ирэх вэ? Буцаж орж ирэх яг үнэхээр буцаад ингээд хизээ орж ирэх үү? Дээрээс нь та хоёрын маань харилцаа ирээдүйд яг ямар байдалтай байх вэ? Та хоёр маань эвлэрээд цаашаа аз жаргалтай байж чадах уу? Эсвэл энэ харилцаа тэр чигтээ ингээд ийм байдалтай явсаар байгаад төгсгөө гэсэн тал дээр нүүцэх болно. Бас дээрээс нэмэлтээр сахиусуудын зөвлөгөөг үзэж буух болно.
За нэг иймэрхүү байдалтай байна да. Хигсийн хувьд бол буцаж ирэхийг маш их хүсэж байна. Гэхдээ бол хэл ам зөрчилдөөн тэмцэлтээнээс маш их айгаад байна л гэсэн. Мессеж төлөхгүй орж ирсэн. Энэ хүртэл үзсэн бүгдэнд нь баярлалаа. За 3 дугаар группийн явуултгал 3 дугаар группийн юм аа. За 3 дугаар группийн маань хувьд гэх юм бол таар маань одоохондоо холбоо харилцаагүй байгаа гэж харагдаж байна. Тэглээ гэдэгтээ таад маань ер нь ингээд холбоо харилцаагүй байгаад шаналаад ч юм уу заавал яг ингээд амар хэцүү юм хүнтэйгээ буцаад нийлмээр байгаа, үйлдэл хийж байгаа тийм зүйл бол байхгүй гэж харагдаж байна. Харин илүү түлхүү өөр дээр илүү анхаарал явж байгаа таад маань өөрийнхөө хийх ёстой зүйлс өөрийгөө илүү хайрлаж байгаа, өөрийнхөө боловсрол хийх. За тэгээд тэр гадаад үзэмж юу байдгийг те тэр болгон дээр таад маань маш их анхаарал явж байгаа гэж харагдаад байна. Тийм ч утгаараа яг энэ харилцаа руу бас үйлдэл хийгээд буцаад энэ харилцаагаа эхлүүлээ гэж бодгоос илүүтэйгээр нэг эргэн тойрон найз нөхдөдтэйгээ уулзаж байгаа. За хамт олонтойгоо ингээд ярилцаад яг өөр дээр л анхаарал байгаа нь тийм мессеж надад л төлхөө орж ирлээ. Илүү нөгөө бусд хүмүүстэй гоё сайхан цаг хугацааг өнгөрүүлээд за юу гэдгийг баяр ёслол төрсөн өдөр тэмдэглэлт баярч байж болно. Тэр болгоно ингээ оролцоод тэр нь танд илүү амар амгалан аз жаргалтай мэдрэмжийг төрүүлээд тах юм. Гэхдээ яг таад маань энэ харилцааг санахгүй байгаа юу, өгүүлэхгүй байгаа юу үгүй дотооддоо бол маш их ганцаардмал мэдрэмжийг авч байгаа бодит байдал дээр найз нөхдөдөө хамт цаг хугацааг өнгөрүүлээд гэр бүлийнхэндээ хамт цаг хугацааг өнгөрүүлээд аз жаргалтай юм шиг сайхан байгаа ч гэсэн дотооддоо бол таад маань нэлээд ганцаардсан, эргэлдсэн тийм мэдрэмжийг бол аваад байна. За ордуудын хэлхий мартчихж ордуудыг таратах хэвлэлээ. За 3 дугаар группийн маань хувьд энэ дээр илүү охин хоньны урд гарч ирж байна. Загасны урд гарч ирж байна. За хумах, чинлүүр, ихэр гэсэн ордууд илүү төвхөө гарч ирж байна. Тэгэхээр ордны заавал таарах бүгдийг та бүх маань санаарай. Яг ордууд техникийн сүдэн тавьдаг юм бодчихно. За 3 дугаар группийн маань таад юу гэж боддог вэ гэх юм бол 3 дугаар группийнхнийг ер нь маш манлайлах чадвар өндөртэй, гадаад үзэмж нь маш сайхан үзэсгэлэнтэй гэж боддог юм байна. Тэгээ аливаа зүйл төр баяр чиглүүлэх тийм ирч хүчтэй гал цогтой. Ер нь л байгаа орчиндөө тийм гэрэлтэйч ялалцаж чаддаг хүмүүс гэж бодоод байгаа байхгүй юу? Гадаад байдлаараа ч тэр дотоод энергиэр ч тэр бусдыг ер нь манлайлаад хийжээдэг нэг тийм өөртөө ихтгэлтэй маш сайхнаар таадаг мод хардгаа гэж харагдаж байна. Энэ байдал ч гэсэн яалтчгүй юм. 3 дугаар группийн татагддаг болохгүй байж чаддгүй гэсэн мессеж төлхөө орж ирж байна. Таадаг маань энэ нэг өөртөө ихтгэлтэй бардам эмэгтэйлэг өөрийгөө хайрлсан ер нь таад маань 3 дугаар группийн маань өөрийгөө маш их хайрлаж чаддаг өөрөө маш их анхаардаг хүмүүс байна л да. Тэр тусмаа өөр тэр гэр бүл дээр илүү анхаардаг ч юм уу тий. Надад энэ дээр яг юу орж ирсэн бэ гэдгсэн чинь Монголын хамгийн тод жишээ Наараа шууд орж ирлээ. Наараа яг надад юу таалагддаг вэ гэхээр нөгөө гэр бүлээ гэж байгаа тэр энерги нь аюу гой таалагддаг. Гэрэн цэвэрлж байгаа, тэгээд гэр бүлтэй анхаарч байгаа Наарагийн тэр байдлыг би харахаар яг эмэгтэй хүний аюу гой тийм нандин чанарыг хардаг л та. Яг гоо тийм цэвэр цэмцгэр тэгсэр нэг бардам аз жаргалтай өөрөө тэрэндээ аюу дуртай тийм их хүмүүс гэж таадаг маань харж тэр утгаараа маш их үнэлэгдэж тэр утгаараа маш их таадаг маань хайрладаг татагддаг хүндэлдэг гэж харагдаж байна. Таарын маань харилцаан дээр энэ
3 дугаар группийн маань таядаг маань маш их хүндэлдэг гэж харагдаж байна. Яалтчгүй л маш их ирч хүчтэй хүмүүс байна л да 3 дугаар группийн маань өөртөө аливаа зүйл дээр ажил төрөл дээр ч гэсэн амьдрал дээр ч гэсэн тгий ингээгээл нэг зүйл рүү орчдөг. Би ингэмээр байна, тэгмээр байна. Би ийм зүйлийг хиймээр байна. Би одоо гадаад явна. Маш их мөрөөдөлтэй, хүсэл тэмүүлэлтэй, зоригтой хүмүүс байгаад байна. Тэг яг танаас 3 дугаар группийн маань 3 дугаар группийнхнээ зааж ороод гацчлаа. 3 дугаар группийн маань хамтрагчтан та бүхнээс нэг зүйлийг одоо ингэж мууж байгаа саяхан тэр нэг ил болсон ч юм уу тийм зүйл байна. За одоо та бүхэн маань өөрсдөө энэ харилцаагаа үргэлжлүүлж байна. За 3 дугаар группийн маань хувьд гэхээр энэ харилцаагаа бас нэлээ ер нь маш их сэтгэл зүрхээ зориулдаг гэж харагдаад байна уу энэ харилцаан дээр та хэд маань халиваа харилцааг ер нь яг чин сэтгэлээсээ л ханддаг энэ хуцтай ханддаг гэж харагдаад байгаа байхгүй алгаа зүйл дээр хөнгөн хуумгаа тийм шийдвэр гаргадаггүй танилцсан бол үерхий нэг тийм маш төлөвлөгөөтэй айлаа зүйл чи явагддаг гэх юм уу тэр тусмаа харилцаан дээр бол маш нухацтай хүлээж авдаг урт удаан хугацааны харилцааг илүү үнэлдэг шууд ингээд нэг хөнгөн харилцаанд орж чаддгүй хүмүүс байна харилцааг бас нэлээл төлөвлөж одоо ихний харилцаа шатанда тийм байх ёстой дараагийн шатанда тийм байх ёстой тийм болохоор нэг уламжлалт хайр сэтгэлийн харилцааг илүү дээдэлдэг гэх юм уу хүмүүс үерхий танилцаад цаашаа гэр бүл болоод амьдраад явах гэсэн бай ёстой гэсэн байдлаар та хэд маань илүү хардаг гэж харагдаж байна. 3 дугаар группийн маань хувьд гэх юм бол энэ харилцааг яг дуусгаад гарч явахаасаа илүү энэ харилцааг буцаагаад шинээр эхлүүлэхийг хүсэж байгаа. Энэ харилцаанаас нэг жоохон та хэд маань уйдсан тэр тус маань хосууд нь ч гэсэн хамтдаа тийм байж болно. Харилцаа явахгүй байсан ч гэсэн нэг уйдсан олон жил болоод жоохон биенээсээ хөрсөн ч юм уу тийм мэдрэмжтэй байгаа бол та хэд маань энэ харилцаагаа уг нь бол шинээр эхлээд буцаад ингээд ах ямар байдалтай байсан бэ тэр байдал руу илүү оруулахыг хүсэж байна гэж харагдаад байна л та. За Six of Cups, Ace of Wands хоёр маань хоёулаа ингээд зэрэгсээд гараад ирсэн байна. Тэгэхээр яалтчгүй өнгөрсөн шиг буцаад ийм ирч хүчтэй, тэмүүлэлтэй, би рүү догдолсон нэг хүссэн, тэмүүлсэн. За тэр тусмаа таны хамтрагчт нь тийм байгаастай гэж маш их хүсэж байна. Тань руу ингээд зогсолтгүй өмнө нь мессеж бичдэг байсан бол тань руу анхаарал өглөө босоод сайхан амарсан хайраач юм уу те. Тиймэрхүү байдаг байсан бол тэр шигэ буцаад ийм болоосаа гэсэн байдлаар илүү хүсэж байна харилцаа яг ингээд та энэ харилцаан дээр одоогийн байдлаар жоохон ганцаардлыг мэдрээд байгаа байхгүй юу? Яг л нэг сэтгэл зүрхэн зориулаад байгаа бүх зүйлийг хийж байгаа хүн нь та юм шиг. Тийм мэдрэмжийг аваад байна гинэ. Нөгөө хүн танд нэг цаг зав гаргахгүй байгаа. Таныг маш ганцаардмал байдал руу түлхээд байгаа. Та өгөөд идэг. Нөгөө маань 3 дугаар бүлгийн маань хамтрагчт нь харилцаан дээр хичээл зүтгэл гаргахгүй байгаа юм шиг тийм байдлыг та энэ харилцаанаас мэдэрч байна. Тэгэхээр буцаад нэг хууч үеийг санагалзаад өнгөрсөн дээр байсан да надад болзаанд өрдөг байсан би тэр хамтдаа кино үздэг байсан тийм байдал руу буцаж орохыг маш их хүсэж байна гэж харагдаад байна. За одоо 3 дугаар бүлгийн маань эцсүүдийн буцаж их холбогдох уу гэдэг асууж үзье. За. 3 дугаар бүлгийн маань хувьд гэх юм бол эксүүд нь буцаж орж ирнэ гэж харагдаж байна уу? Буцаад одоо юу ингээд үйлдэл хийгээд эхэлсэн ч байж болно. Харилцаа нь бол буцаад эхэлнэ. Маш хурдан энэ аль ер нь удахгүй энерги байна. Шууд одоогийн байдлаар баг холбогдохтойгоо ороод ирсэн ч байж болохоор байна. Тэгээд та хоёрын маань харилцаа өнгөрсөн шиг ер нь маш их гоё халуун дулаан байж чадна. Энэ харилцаа бол маш урт удаах хугацааны харилцаа гэж надад дээр харагдаад байна л да. Ямар гоё үзэр бэ.
За 10/10/12 маань хоёулаа гараад ирсэн байна. Тэгэхээр та хэд маань бол энэ харилцаа төгсөх харилцаа биш. Угаасаа үргэлжлэх харилцаа юм байна. Цаашаа маш урт удаан хугацаанд та хэд маань хамтдаа дурсамж бүтээгээд, төв бүтээгээд, элбэг хангалуун амьдралыг бүтээгээд, за магадгүй маш олон үр хөвгөлтэй өнөр өтгөн гэр бүл болоод аз жаргалтай амьдрах харилцаа гэж харагдаж шүү 3 дугаар бүлэг дээр маань. За 3 дугаар бүлэг дээр маань үнэхээр нэмэлтээр би үзье гэсэн ч үзэх нэмэлт алга. За хэвлээ одоо юу? Сахиусуудын зөвлөгөөг аваад үзэж байна. Зэрэг авч үзлээ. Сахиусуудын зөвлөгөө 3 дугаар бүлгийн нэр маань юуч байна вэ? За сахиусуудын зөвлөгөө маань ч гэсэн ерөнхийдөө асуудалтай зүйл над дээр бол гарч ирэхгүй байна. Сахиусуудын юу гэж та хэд маань зөвлөж байна гэдэг юм бол та хэд маань зүрх сэтгэлээ энэ чигт нээлттэй байлгаарай. Тэгээ та хэд маань өөрсдөө маш хөгжилтэй, аз жаргалтай өөдрөг хүмүүсээ энэ зам чанараа битгий юусаа алдаарай. Илүү нэг өөр дээр байхаар өөрийгөө хайрлаарай. Зүрх сэтгэлээ ерөөсөө битгий хаагаараа, битгий эргэлзээрэй гэж харагдаж байна л да. Эргэлзээрээсээ гарах хэрэгтэй байна гэж харагдаж байна. За Oracle card-ны мессеж ингээд их юм бол одоо бол та хэд маш суралцах ёстой цаг хугацаа байгаа. Энэ мэдээллүүдээсээ суралцах ёстой цаг хугацаа байна гэж харагдаад байна. Тэгэхээр та хэд маань одоо амьдралд нь яг юу болж чинь тэр болгон та хэд маань хичээл болж орж ирж байгаа юм байна. Тэгэхээр энийг аюу гоё эргээр тийм сөрөг байдлаар биш эсвэл за ямар хэцүү юм бэ? Яагаад надад тийм зүйл тохиолдов ч юм уу? Тийм зүйлээр биш. Энэ надад маш их туршлага болж орж ирж байна. Ирээдүйд энэ зүйл надад туршлага болно, надад хичээл болж байгаа юм байна гэдгийг насаа ойлгох хэрэгтэй байгаа юм байна шүү. За би бол гэр бүлийн сахиусанд ингэрээ аз жаргалтай өөрчлөлт танай гэр бүлд ирж байна гэж харагдаж байна. Тэгэхээр та хэд маань ер нь надад орж ирж байгаа зүйл нь хүүхдийн мессеж маш их орж ирсэн. Тэгэхээр 3 дугаар бүлгийнхэн маань буцаад та хэд маань нийлээд илүү хүүхдтэй хүмүүс төрхөө орж ирж байгаа болов надад яг ямар дүрслэл орж ирж байна вэ гэхээр хүүхдтэй болчихсон байгаа. Дөнгөж хүүхдтэйгээ мэдж байгаа ч юм уу эсвэл хүүхдтэй боллоо гэж төлөвлөж байгаа хүмүүс байж болно. Та хоёр маань энэ харилцаа нийлэхгүй тун удахгүй буцаж нийлээд тэгээд хүүхдтэй болохоор надад мессеж нь илүү орж ирж байгаа хгүй юу гэсэн нь орж иргээрээ. Тэгэхээр одоо магадгүй хүүхдтэй болоод явж байхыг ч үүсэхгүй хүмүүс байна. Энийг бол тун удахгүй хүүхдтэй болно. Ер нь бол энэ харилцаа цаашдаа маш өнөр өтгөн аз жаргалтай гэр бүл болно гэж харагдаад байгаа болохоор ерөөсөө энэ гэсэн буцаж ирэхгүй эсвэл та хоёрын харилцаа яах бол гэж санаа зовх юм шаардлагагүй шүү манайхаа. За ингээ 3 дугаар бүлгийнхэндээ бүгдэнд нь амжилт аз жаргал хүсье. Хэрвээ холбогдож хувийн уншлагаа авах бол Instagram болон Facebook-оор холбогдоод хувийн уншлагаа аваарай. Баярлалаа.